Та хоймортой юунд Монгол гисэн зургийг тавьдаг юм битээ. Чи эцгийн зургийг таньсангүй юу? Эрт цагт та эцэг минь эдэр залуу байхдаа хөх толовтны эсхий туурхтныг эртийг байгуулах гэж ёстын гэрээнд хабуултай зэрэгцэн сууж нөөлгөлсөн нэгэн цаг байдгийм шүү дээ. Тэртээд хятан гүрний агвай зураачаар мутарлуулсан эд учраас энэ андын ёсыг умартуулахгүй гэж шүтэн дээдлэж эцгээрээ мөр хийж санааг толдохыг хичээж тэнд татаарууд бид юунд эсхий туурхтны сүлдийг мандаах гэж оролцсныг хайнхан суудаг юм. Тэгээд эд Фолт монголчууд таны шүтэн гэсэн үг үү? Монгол баатруудыг шүтэж татар биднийг өдөртнө гэж үү? Гэнхэн байна. Чамд цус ялгарч надад цус ялгарч байх шавтээ. Хүмнэ. Өснөө нэг л хоног умартахад өндийгт чинь хутгад өрдгийг бүү мартаарай. Үргээ хайцсан нь учраас өнтийг би давах ухаанаа үрддээ ирэхийн тулд өөртөө ойр байж хандлал болоод аюулыг сэтгэж суудаг юм шүү дээ. За би чамд хэлье. Чи энэ баатрыг хэн гэдгийг мэдв үү? Ким наатгач. Та бас баатраар нь дуудаж биднийг басна уу? Гүмэндээ. Төмтийн тэргүүний дуулгагч болтугай танихгүй бол төвөг дайнд чи толгойгүй гэж мэдээрэй. Агаачууг таних бүхий тэмдэг энэ зилээтэй би. Сайн аж. Энэ мөнгөн урт, дэлтэй, өнжгөн нэмгэн сахалтай. Биерхүүдүү бахам залуу хормойтой заавал галын хээтэй дээл өмсгөлж байдаг юм. Өөрөнтэй энэ шиг гал хормойтон түмт дундаа үгүй юм да. Өнгөрсөн 12 дугаар дайн дээр энэ ирвсэн тахлыг өмссөн байв. Тиймээс энэ дайн дээр л лав тайлахгүй баттай. Ирвсийг монголчууд эд цус болгож бэлгшээж ялалтын төг рүү тунчиг ойрцсон учраас яавчиг тэр цусөө энэ хүүхэд хаяхгүй. Нүхтэй агаачуу бол хүзүүндээ нэн хайртай учраас хүзүү зүүсгэлтэй байдаг төмтийн тэргүүн. За одоо чи өлмид нь хараадах. Хас зурж байгаа нь хааны угсаатны хүү болохыг би тэмдэглэсэн юм. Хажууд нь байгаа тэр шөргөө бол морд тулааны нэн гүн ухаантай болохыг чамд би хэлэх гэж тэмдэглэв. 3 жигүүртийн тулаанаар ар хожлохтойгоор гурвалсан тулаан хийдгийг чи энэ тэмдэгтээс харж байна уу? Харин нөгөө талд тэр хөшүүрэг мэт дүрс бол хүчит зэвсэг хэрэглэж болдгийг нь мөн сануулan хэлв. Хэрэм цайзыг нурааж хээрийн нутагтыг чулуу мөндрөөр буулгачдаг тэр ёдрын онс шүү дээ. За тэр доо талд нь байгаа зүйлийг хар. 100-ийнх нь зохион байгуулалт, 1000-ийнх нь эрчрээ. Өмнө чи тайлж унших нь уу? Дугуйгаар тойроглож байгаа нь бамбайт зэргүүд. Шулуу мортор орлоо гэхэд тэр бамбайттай нүүр тулахад 2 дугаар элчинд нь
урт морин жаднууд сөлбөн гарч ирээд сэгэх сэрээ мэт биднийг жадалж байдгийг. Энд чиний толгой тасарч мордч нөхөн. Энийг чи зүүдэлж айхгүй бол яаж тавах юм? Жадгээд дуусна гэж бодно уу? Хавчиг номоор харвна. Хан дараад нь холын номтаар давшина. Хошногыг нь ухыг ихэд эрчин хэгээгээр цаазлна. Иймэн явдалтай байхад агаачуу гэдэг хүмүүнийг хэрхэн давхаа бод. Эдийн эрч хавчиг номтны бөөрөндөө сул талтай байдгийг бүүмарт. Гагц хүний дайнаар агаачууг дарахгүй. Харин тэ мянгатаар орж ирэх юм бол 300-ийн сэлгээгээр жигүүр товтлогоо хийж байгаад хавчиг номтын буюу 4-өөс 5 дагавар эгнэрүүнд цойлох юм бол 2 эрчийн нийцэхүй байдал сул тал нь болно. Энийг л ойлгочих юм бол Эрдэнэ та нарт хүч болж, элчит та нарт ухаан болж, энэ насыг зогсны ёроол болж энд хөвөөд минь наадмалхын угтаал болох юм шүү дээ. Тэр химнэ. Эцэг минь. Энэ түмний итгэл минь. Энэ хамаг Монголын хамгийн аюултай дайсан хэм бэ? Энэ шүү дээ өмнө. Эрдэнэ Баатар биш. Ихгэл хуурыг татаад. Имэс хүүхнүүдийг хормойлчихсан энэ хүмүүнээс би тэгээд пионоос найх юм битээ. Тийм ээ. Айхаар ир биш. Энэ хүмүүн бүр хүүхэн хочтой гэж. Тэгээд та юунд энэ хүмүүний хөргийг надад үзүүлнэ? Хангүй болсон хамаг Монголыг хан мэд түшиж байдаг сайд учраас. Төргүү болсон төмөр тулгатанг түшиж байдаг мөргүн нь учраас энэ мөг би үзэх газраас усыг нь үзэх гэж өн олон жил хатгалж байна. Өдөр болгон сэргээн зурж цусдах өдрийг нь хүлээж байдаг юм. Энэ зургийг би хар бэкийн ноёны цусаар нь бодож байж амар нойрондоо цэнгэж амгалан төртийнхөө сүлдийг дахих гээд байгаа юм. За тэгээд яаж байлддаг юм бэ? Чи бид хоёр дайныг нь үзэхгүй. Дайны талбарт бус найрын талбарт л үзүүл их юм. 40 гэргийгээ дагуулад дөрмсөн дөрөөгөө жийгээд л өндөр сунгар өвгөн ороод ирэх нь тэр. Эн чин дээрхий надлуугаа адил зэцэн суудалтай цэлмэг толгойтой нэгэн байгаа. Найр цэнгэлд хуураг шиг л айдал найланхай хүүхний дотор цэнгэж сууж байдаг. Амнаас нь гарсныг хөх толовтон даяараа мөргөж шахуу сонсоод амьсгалаас нь дуулсныгаа шүтээ мэтэл дээдлээд байдаг. Өвгөн ядар учраас цусдах өдрийг нь би хоног тоолон хүлээгээд байгаа юм да. Наад ноёнтон ч миний сонирхолтой алга. Ордитэнд 20 хавартай 9 үхвэ. Эцгийг минь тэнгэр талхилв.
Hãy subscribe cho kênh Ghiền Mì Gõ để không bỏ lỡ